Монголын хувцас загварын ертөнцийг хөгжүүлж, энэ салбарын түүхийн нэлээдгүй хувцсыг бичижсэн хувцлах соёл хэрэглэгийг тодорхой төвшөнд хүргэхэд хувь нэмэр оруулсан байгууллага бол Чилмэл завгийн компани. Тэгвэл энэ компаниг удирдан түүчилж яваа хүчрхэг эмэгтэй Чимэцэрэнгийн оюун зэсхийг өнөөдөр нэвтрүүлгээр онцолж байна. Энэ Шилмэл завгуутаа бол миний амьдралд бол анханасаа ингээл ажил хөдөлмөр юм аа. Яг энэ компанитай л холбоотой энэ байгууллага дээр бүх миний хөдөлмөр үүсэн гэх юм уу. Тэгээд манай дарга бол өөрөө яг Монголд бол анхудаа гадаадд бэлтгэгдсэн хамгийн анхны тийм дизайны хувцсны модельер хүн байсан. Тэгээд ер нь бол энэ мэрэгчлийн дагуу ажлаа сайн мэддэг. Тэгээд ер нь бол энэ Монгол хувцс загварыг бол хөгжүүлэх шаардлагатай. Тэгээд түүнийхээ тулд бол энэ мэрэгчлийн юм загварын төв байх ёстой гэдэг маш сайн ойлгосон, тийм мэддэг тийм хүн байсан учраас манай ажил бол анханасаа аюуцгцтэй явсан гэж боддог. Тэгэл бид нар чи ажиллаж хагаад 92 оноос хувьчлагдсан. Хувьчлагдаад бид нар яг өөрсдөө компани байгуулсан. Тэгээд энэ Шилмэл загвар гэдэг нэрээ авч үлдээд ажиллаад тэгээд өнөөдөр хүртэл ажиллаж байна. 1979 онд Кивийн Хөнгөн үйлдвэрийн дээд сургуулийг хувцс загварын инженерийн мэрэгчлэр төгсөөд эх орондоо ирж Шилмэл загвар компанитай ажил амьдралын гараа олбсон. Түүний энэ зам мөр одоогийн амжилтынх нь эхлэл байсан юм. Инженер зохион бүтээгч гэсэн талаас энэ бүх тооцоо юмнууд хийхдээ энэ загвар зохион бүтээх байгууллагыг оршин тогтнох бүх юмнуудыг л бид яг өөрөө мэрэгчлийн зохион бүтээгч хүн учраас бас нэлээд сайн илүү ойлгож байгаа учраас энэ байгууллагыг бас энэ оршин тогтноход бас миний энэ хөдөлмөр бол хамгийн гол нь инженерийн талаас, инженер зохион бүтээгч талаас илүү нөлөөлж ячсан багт гэж боддог шүү дээ. Шилмэл загвар хүн бүтээх товчоо гэж хэлсэн. Тэгээд төв болоод одоо компани болоод ингээд энэ ажиллахад манад одоо 40 жил шахуу тий 30 хэдэн жил ажилласан хүмүүс байна л да. Анханасаа энэ хөдөлмөрөө зориулсан энэ компанид одоо хүртэл ажиллаж байгаа. Тэгэхээр ер нь бол манад шин залуу хөгтөч зөндөө байна тий. Тэгээд ер нь ирээд манай байгууллагат ажиллахыг би бас тодорхой хэмжээний нэр хүндийн асуудал байх гэж боддог шүү дээ. Тэгээд манай очсон шалгуур үндэстэй байдаг. Альваа амжилтын ард хичээл зүтгэл хөдөлмөр байхын зэрэгцээ хүчрхэг баг хамт олны Айваас чадвар нэн тэргүүн тавигддаг. Тэгвэл Шилмэл загвар компанитай өнөөдрийн хүртэл амжилт бүтээлийн арван түүхээс нь хуваалцаж яваа олон бус хүчүүд байдгийн зарим нь 40 гаруй жил ажилласан байдаг юм. Загварын шоуг бол анхудаа л энэ Шилмэл загвар тий яг эхлээл тайлбарлаж зүгээр хувцаа үзүүлдэг гэсэн бол дараа нь загвар үзүүлээл хөгжим тоглоод дуулаад тий тэр үеийн нийгэмд аюу шин юм байсан байхгүй. Пост бол мод гэдэг асуудлыг хөрөхэд нөлөөх ажил хийсэн гэж бодож байгаа. Монголын загварын ертөнцийн хамгийн том арга хэмжээ 20 гаруй жилийн түүхтэй гоёл наадам бол Шилмэл загвар компани томоохон үйл хэрэгний. Тус наадам монголчуудын тэр жилийнхээ загварын чиг хандлагыг тодорхойлж шилдэг топуудаа шалгаруулан дизайнруудын торгон мэдрэмжийг нь хардаг шалгуур өндөртө томоохон наадам болцоо өргөжиж чадсан. Гоёл наадам бол тэндтэй үл цаашгүй холбоотой. Тэгээ гоёл наадам тасардаггүй явж чинь энэ дэг бүх цасаа нэг өөрсдөө бүтээлүүдийн үзүүлж танилцуулж байна. Хаврынхыг нь бол бидний хаврын гоёлын бол дандаа залуу дизайнеруудын дунд зохион байгуулдаг. Тэгээ энэ намрынхыг бол бидний дандаа мэрэгжлийн дизайнерууд, мэрэгжлийн байгууллагуудын дунд зохион байгуулдаг. Тэгээд тэр жишгээрээ зохион байгуулна. Монгол үндэсний хувцс хэрэглээний соёлыг танилцуулах зорилгоор Шилмэл загвар компани Английн хатан хааны ордон, Москвагийн Кремлийн тайзнаа, мөн Ливан, Япон, Солонгос, Герман, Турк, Австри зэрэг олон оронд Монголын гайхамшигыг үзүүлж
их орныхоо соёлыг суртчлан үнэтэй хувь нэмэр оруулж байсныг тэр бүр хүмүүс мэддэггүй. Монголын үндэсний хувцсаас авсан санаа дээр тулгуурч хийсэн хувцсууд яг өөрө цэвэр монгол хувцсаас бол бос тусуудад очиход хүмүүсийн анхаарал их татдаг. Яагаад гэвэл тэр олон хүмүүсийн нүдэнд тэг үзэгдэж харагдаагүй учраас сонирхдгийг тэр үтгэл худалдаж чавна. Тэг бид нэг загварын шоу үзүүлж авчаад бараг ихэн хувцсынхаа бараг талын нүднэс болболчаад ирсэн энэ сэтгэлд бол би. Залуу насны эрч хүчээр хийж бүтээж байсан бүхнэн түүний амьдрал алдаа оноо хоёрыг хослуулж байсан гэдэг. Гисэн хэдий ч хүн өөрийн хүн чанар нийгмийн байр сууриа хэвээр хадгалах гэдгийг тэр залуу үеийнх нь үргэлж хэлж байдаг. Учир нь оюунцдаг хэмээхийн эрхэм хүн нэг л зангаараа уушдаг нь түүний үнэт зүйл гэж хэлж болно. Тухай мэрэгчлэрээ бас боловсрол эзэмшихээс гадна тэ хүн байх утгаараа тэ нийгэмд хүн бас өөрийгөө яаж авч явах уу гэдэг тэр талаараа ч гэсэн боловсрох ёстой гэж бодож байна. Одоо ингээд залуучуудыг хараад байхад бол ерөөсөөл зөвхөн өөрийгөө бодсон тий. Миний л юм бүтсэн бол одоо би л болж ирэл гээд бос хүмүүсийг ердөө дараагийн имплант тавьдаг асуудал бол ер нь нийгэмд бол нийгэм хөгжөлт бол нэлээд сатгатаал асуудал гэж боддог. Тэгээ ер нь олон чинь нэгээс л бүрддэг юм чи тий. Нэг хүн бол одоо тийм өндөр амжилтанд хүрэхэд бол ганцаараа зүтгэхэд бол бас хэцүү. Тийм болохоор бусдтай эвлэлд нь нэгдчихээ, тий бусдтай хамтарч хийж хүн ямарваа нэг амжилтанд хүрэх бүтэ хийж бүтээн л гэж боддгоо шүү дээ. Загварын ертөнцид хүл тавьсан хэн бүхнээс нэг л зүйлийг хамгийн түрүүнд харж байдаг. Тэгвэл энэ эмэгтэйн бусдаас тэр дундаа дизайнер хүнээс хамгийн түрүүнд хардаг хайдаг зүйл нь мэдрэмж байдаг гэдгийг онцолж ярьж өгсөн юм. Дизайнер хүн бол өөрө мэдрэмж бас маш мөн нарийн мэдрэмжтэй байх хэвээр. Тэгэхээр авиасаа мэдээж байх хэвээр. Одоо надад бол хин үн олор гэж дизайнер бол их таалагддаг. Ажилланч таалагддаг. Тэгээд өөрө бас айгүй юм үзэж хөнгөж харддаг. Үндэсний утсан дээр бол ихтэй дизайнер энэ болт бол бас надад таалагдтгийн торгын торг салууны болт бол сайн дизайнер үндэсний утс дээр. Тэгэх хин бацаая гэдэг дизайнер. Ах уйднес ч өөр болоод ирэнгүс чи хүмүүс ихний үед бол хүн цэвэрхэн хувцлах ёстой гэсэн бол одоо бол гоё хувцлах ёстой гэдэг ойлголт хүмүүс бий болчиход. 60-аад оны үеийн загвар тий одоо давтагдж байгаа бол тэрнээс сайн тэ тухайн үеийн конструкц хүнтэй жоохон эвгүй юм нь юу гэсэн тэгээд илүү илүү боловсронгуй олгоод тий детальуд нь хит том том байсан болоод арай жижиг зүйлтэй жишээтэй тий Монголын дизайнеруудын бүтээсэн бүтээл үйлдвэрлэгчдийн үйлдвэрлэсэн хувцс дэлхийн брэндүүдтэй өрсөлдөх цаг нэг холгүй байгаа гэж боддог. Тэгэхээр хэрэглэгч та бүхнийг Монголд үйлдвэрлэсэн брэндүүдэд үргэн авч хэрэглэхийг хүсэж байна.